За, амралтын өдөр дуутай гэр бүл Алуучин гээд брендийн дэлгүүр рүү очиж гээл авахаар явж байна. За, дажгүй юу? Даарч гин үү? Хаагаараа дарж байна. Аа. Тэрийг буулгачих малгайгаа. Чи даарч гин үү? Гайгүй юу? Ану даарч гин үү? Даарч гин үү? Анхуу яаж юм даарч гин үү? Daarаагүй байна уу? Гайгүй юу? За. Ингээ яваад иж болох нь уу? Нугатайгаа явсан бол аймар даарах байсан байна тий. Яагаад заавал тийш өөр бөөнөр явж байгаа вэ гэхээр охидууд маань өсөж том болоод биенийх нь хэмжээ тааруулж юм сонгож явах хэцүү болсон учраас энэ удаад хамтдаа явж байгаа. Хотод бол хүүхдүүд ямар хувцас өмсөхөд илүү тохиромжтой вэ гэхээр илүү тод өнгөтэй хувцас өмсөх хэрэгтэй бол зүгээр агаар салхинд гаръя гэх юм бол маш дулаахан хувцас өмсөх шаардлагатай. Энгийн өдөр тутамдаа өмсдөг хувцаснаас өөр. Яагаад гэвэл байрнаас байрны хооронд явах нэг өөр хэрэг. Нэг газар очиод удаан гадаа байгаад тэгээд дугуйчин машиныг бодвол бүхээ бүхгүй учраас хүйтэнд удаан гадаа байх шаардлагатай болдог учраас тийм тохиолдолд арай өөр, илүү дулаахан хувцас сонгож өмсөх шаардлагатай байгаамаа. За, дугуйнуудаа ингээд ямар авчираад тавьчихлаа. За, яасан. Тэгэл сонгоод хоёр. За, яг хамгийн их таалагдж байгаагаа өмсөж. Арзмаар нь таарах уугүй юу гэдгийг худалдагчаас асуугаарай заяа. Чи ам гаргаж гин үү? Тэгмээ наад чи хэдий. Хамгийн жижиг. Оо, тэг шүү дээ. Хамгийн жижиг. Хамгийн жижиг. Хамгийн жижиг. Наадах өмсөж үзье. Наад чинь таалагдж байна. Энэ цааз байна уу яриа. Хэмжээний ийм бага. Тэгээ харин өмсөж байгаа. Энгэртээ ингэдэг цахилгаантай юм шүү дээ, тэ нэрээ. Доод хэсэг нь юм байна те. Бүс байна уу? Бүс нь карманд нь байна уу үстэй. Яг Монгол юуны товч хэлбэртэй юм байна тий. Эндээ цахилгаантай байгаа нь яг куртк шиг юм тий. Тийм ээ. Товчилж болох нь уу? Товчлоход хэцүү юм байна уу? Яг Монгол дээр шиг эндээ бас юм хоёр товчтой юм шүү дээ тий. Тэгээ эндээ кармантай юм шүү дээ. Яасан гоё юм. Өвөл ер нь хар юм өмсөн дээр гэдэг байх тийм ер нь. Нар шингээгээд гэж. Тэгээд карман хандчих юм байна. Би дараагийн удаа энэ мөнгийг өмсөж үзье. Өө, би өмсөх гэж байгаа ч тэгш байсан. Энэ арай том байх болсон юмсан. Хүчин дээр нь ингээд бичсэн. Хэмжээг нь хараарай, хэмжээг нь. Арай том болж юу чадсан. Одоо ястаа өмс. Энэ бас арай том юм шиг байна. Би ихтэй өмсөж үзье. Одоо ихтэй арай томыг өмсчихлөө. А, тийм яа. Арай өвөл гарсан. Харин энэ бүсгүй. Би чи кино кино. Ээжээ. Ээжээ минь энэний гарны хүүхдийн кинон дээр ингээд мөнгө байхгүй. Вау. Нудартай юм шиг. Нудрах. Ээжээ нөгөө нэг хүүхдийн кинон дээр юм байхгүй мөнгө байхгүй гэдэг дандаа. Юм ч байхгүй гэж. Энэ дотроос юм байна. Нээ юу ч. Би чи юм гэхдээ гоё дулаахан юм шиг гаднаас. Энэ чиний масктай яг адилхан хөнгөтэй юм шиг. Цүнхтэй чинь л юм байна. Хөнгөцөн байх дуу гэвэл ийм байвал яаж юм бэ? Ногоон өнгөтэй юм байна. Тэрийг үзэх үү? Дахиад дахиад жоохон юм шиг байна. Ой ёо. Чи өөрөө дахиад. Энэний өнгө нь л аятайхан санагдаж байна надад. Русланаас. Чиний Яг ма. Тэрнийг өмссөн. Чиний чи миний маск. Энэ юу? Яа гэж харагдаад хэлсэн. Орчин их амар юм болно. Тэгээ бас дээрэс нь юм гоё нударгатай юм. Хөөрхөн жижигхэн нударгатай. Дугуйн дээр ингэж явж байгаа daarаад идэл юм чинь. Тэгж бодоод их амар санагдаа. Гэхдээ ямар шуухан байх нь бүтэн өмсөхөр зохимж нэр байх нь харагдах. Усны дэлгүүр шиг үйлдэж байгаа. Ингэж алхах гэсэн чинь ингээд гоё хоньд явж байгаа юм шиг болчихлоо. Чү чү ча. Адуун дуу. Үгүй эмэгтэй адуу чинь байдаг юм уу? Байдаг шүү дээ. Зөндөө шүү дээ. Говь мовьд Би адуундаа явлаа. Энэ яг гоё бөгжнүүд холбогдсон юм шиг харагдаж шүү. Юм гараад ирлээ. Энэ гоё юм. Яг. Ваа, наа чинь чамд ургаж шүү дээ. Надад гоё гоё юм байна. За энэ хөдөлгөөн маань бүр өөр боллоо. I purple you. Энэ хоёрын аль нь гоё юм чөлөөлөө. Ягаан хөөрхөн юм аа энэ Монгол юм. Цүнхний чи өнгийг дагаад амар гоё болох юм байна. Миний цүнхний өнгөтэй адилхан юм байна тий. Төстэй. Баяртай аа би гэрээсээ явлаа. Хаар багасаа нөхөр сүлдрээ ирээд болж байгаа ч юм уу чи. Энэ хараа ингээд нөхөр нь ингээд бөгжнө байхгүй. Хар орондоо бөгждөг чи. Би дарж. Миний хараас холт. Энэ арда манай нэ ийм өндөр юм чи та Ийм үстэй. Мишүга. Энэ арда манай нэ ийм өндөр. За одоо. Ээжээ би тэнд гоё юм хараа. Зам 50, зам 50. Малгайгаа өмс малгайгаа өмс. Зам 50. Ээжээ одоо би танд гоё юм хараа. Зам 50. Ээжээ За гурван нэг зураг авахулчих. 46. 46 тий. Мөн үү те? Тэгээд тэрнээс 46 байхгүй байсан билүү? Тийм десантуудаас. Нэг нэг үзвэл нэг нударгатай тий. Энэ гоё юм нарийн нударгатай байсан. Вау, нударгатай юм шиг тий. Дугуйн дээр гоё ч гэж одоо дугуйн дээр болон нударга ингээд гарт авчвал аягүй гоё байхгүй. Тэгээд гоё гэж байгаа байхгүй. Тэгээ энэ нь аягүй амар юм зангуу. Оо, зангуутай юм шиг тий. Энэ одоо Өмсөхөд бол амар юм. Та нар шиг товч мовч гэхгүй. Гэтэ зангуугаа сольж магадгүй яваандаа тий. Сайжруулж Маал модчдаг тий нэг хэсэг хугацаанд. Дэжгүй байх л гэж бодож штэ. За бүс нь эндээ байгаа юм байна. Гайгүй юм шиг байна тий. Наа чин тэр байгаа. Арай нэг ондоог өмсч үзнэ. Миний хүү ийм ахиулмаар байгаа юм уу? Миний хүү хурдан том болоорой заа юу. Тэгвэл ийм гоё Тэр одоо ямарыг өмснө? Вау, ямар гоё морины цуцтай увдистай юм шиг. Энэ миний дээл дотор нь байгаа. Миний одоо Дотор нь миний дээл байгаа. Аа тий. Халимар нь ийм байна уу? Тийм, халимар байна уу? жижигхэн. Тэр наад чинь гоё юу юм бэ те, бас арай хямдхан юм те. Мөн нь 350 мянга. Тэгээ энэ нударга ийм том юм байна. Яг энэ юм гоё юм. Малгай нь өсөхгүй юм байна те. Тийм, малгай нь өсөхгүй. За ийм байсандаа ч яах вэ? Уул нь бол гэж бодоод байна би бас. Миний бүс нь ямар юм бэ яах юм бэ? Бүс нь бас ондоо юм. Дугц шиг юм шиг те. Тийм шүү дээ. За, одоо ямар байна? Гоё. Надад бол энэ таалагдаад байсан уул нь. Гоё юм бэ? Аваа. Энэ яасан? Энэ дотор уут нь байгаа. Уут байгаа. За энийг авлаа. Дотор маань уут. Анаа. Эзээ. Барилдалч барилдчмаар, харвалч харвчмаар, уралдалч уралдчмаар болоо. Нэг хөөрхөн шар юм харагдаад юм. Аа, нэр нь биш те. Бас нэг давуу тал нь энэ хараа. Ингээд дугуй унадаг хүн гэдэг чинь одоо хотын адуучид гэсэн үг шүү дээ. Ер нь. Гэсэн үг үстэй. Энэ сүртэй юм байна. Энийг авлаа. Арай хямдхан та нарынхаас. Тэгсэн мөртлөө гоё. Нэг деталь илүү. Хүүдээ нэг юм дэлтэй болоод байсан те. А хүүдээ өөртөө оёчих уу бүр. Тий. Хүнээр захиалга өгөөд дуурайлгаад тий яг энэ загвараар. Манай загварыг Тэднэд бол хүүхдэд оёдоггүй гэсэн. Хүүхдийн дээл гардаггүй гэсэн. Чи хувцас тайлцсан уу? Тий. За. Аа, хүн загвар. Би уг нь аав юм. Дээлээ өмсөө явчих те бүгдээрээ. Ээж тэргүүл одоо дайна шүү. Дайногоор яах юм? Дайнанд дуртай юм уу? Тэгээд адуучид боллоо. Адуундаа явъя доо гэж. Адуунд явхад чинь нээрээ хүмүүс шөнөжингөө хонодог байх те. Адуунд явахад чинь хонох тохиолдол шүү дээ. Хэдэн өдөр болох тохиолдол шүү дээ. Хэдэн 7 хонох ч тохиолдол байгаа шүү. Тийм үү. Олдохгүй болвол тэгээд хулгай аваа явцсан бол араас нь тэгээд явж шүү дээ. Бөөх бас тэгнэ те. Өмсөж ирсэн күрткнээс чи ямар ялгаатай байна Ундраа? Арай дулаахан юм байна. Арай дулаахан. Утсаа штэ. Эндээ хийж болох юм байна. Энэ дотор бас нэг карман байна. Гаднаас карматай юу? Ил. Гаднаа кармантай нь энэ байна. Үснийхээ юм. Дайлан юм уу да. Эндээ бол хөөрөг мөргөл хийчих байх. Эрэгтэй хүнд зориулсан загвар нь илүү юу юм бэ? Одоо Угаасаа тэгээд эрчүүд ихтэй. Тийм, эрчүүд илүү адуундаа явдаг шүү дээ гэж. Энэ болохоор нөгөө гүү саадаг хүүхнүүдийнх байх. Энийг товчлох ёстой. Заавал товчлоод байна. А тэгээд өлсөж байвал яах вэ? Адуундаа явбал 7 хоног болов. Нөгөө хөлөөгөр бол айлууд байна шүү дээ тий. Монгол соёл чинь нөгөө тийм мал ахуйгаа хайгаа явж байгаа хүмүүс өлсөхөөрөө нэг нийлээ ороод цай уугаад хоногдоод явж болдог. Тийм дэлхийн өөр хааж явахгүй соёл байхгүй.